Сайн байна уу? Бичлэгтээ тавтамаар л. За өнөөдөр та бүхэндээ өөрийнхөө үс арчилгааны талаар танартай хуваалцах гэж байна. Таван алхамттай үс арчилгаа болохоор танартай хуваалцах байна. Хамгийн эхлээд нэгдүгээрт нь бүгдээрээ бүтээгдэхүүнээ зөв сонгох хэрэгтэй. За би ер нь бол яг манай гэр бүл яг нэг бүтээгдэхүүн хэрэгэлдэг. Тэмцээс би 7-оос 7-р ангиас эхлээд ер нь бол одоо хүртэл яг энэ бүтээгдэхүүнийг хэрэгжилж байгаа. Тэгэхээр баг 9-10 жилийн турш энэ бүтээгдэхүүнийг болохоор хэрэгжилж байгаа. Лондогийн за одоо энэ хэд чинь шампон болон за амжируулагч хоёрыг болохоор ашигладаг байгаа. За тэгээд ерөөдөө бол хамгийн эхлээд бол үсээ гоё уртургуулад гоё байлгахын тулд бол бүтээгдэхүүнүүдэд хамгийн гол нь зөв сонгох хэрэгтэй. За тэгээд 9-10 жилийн турш ингээд энийг хэрэгжилж байгаа болохоор дүнгийн болохоор танартай хуваалцаж байгаа гэсэн үг. Тэгэхээр ямар ч тийм рекламын худлаа зүйл ерөөдөө байхгүй. Үнэн дотор бас аюу олон төрөл байдаг. За тэгээд энэ бүтээгдэхүүнээ тоторох төрлүүдийг нь бол энэ дээр бас хэрэглэж үзчихсэн. Гэхдээ хамгийн гол нь ерөөсөө л энэ Лондо юм уу эсвэл Белагийн бүтээгдэхүүнийг болохоор ингэдэг ингээд удаан хугацаагаар хэрэглэж байгаа. За тэгээд богинохон бол тайруулж үзээгүй ерөөдөө дандаа урт байдаг. Тэгээд дээрээс нь жил толгон баг зэрэг тайруулал тэгээд хурдан бүгд эрүүл урт ургадаг байгаа. За тэгээд та нартаа бас ингээд зургнуудаас бас хуваалцъя. Гарч ирж байгаа зургнууд дээр ингээд бол харагдаж байгаа. За тэгээд хоёрдугаарт нь болохоор юу хэрэгтэй вэ гэхээр за ус угаалт байгаа. За ус угаалт нь болохоор хамгийн чухал бас алхмуудын нэг. За үсээ яг яаж угаах вэ гэх дотор бас юм гурван алхамттайгаар үсээ угаах байгаа. Нэгдүгээрт нь хэм бол үсээ халуун усаар ерөөсөө угааж болохгүй. Тэгээд орж явахдаа нөгөө гадаг халуун усаар үсээ ерөөсөө угааж болохгүй. Ер нь тийм үү бүлээн усаар болохоор угаана. За энэ нь болохоор яадаг гэхээр халуун усаар угаахаар үсний тослогжилт маань болохоор айгүй тийм ихсдэг. За тэгээд тийм учраас хүтэн бүлээн усаар угаадаг байгаа. За хоёрдугаар алхам нь юу вэ гэхээр ерөөдөө бол үсээ доошоо тонгоож угааж болохгүй. За энэхээр болохоор яг вэ хэрэг чухал хэрэгтэй энэ хуйхны энэ гол хэсгүүдээр маань одоо нөгөө шампон маань очиж цэвэрлэгдээд угаалгаадчих хэвээр байтал доошоо хараад угаачихар юм гэдэг тэр хэсэгт маань угаалт маань бүрэн гүйц болдоггүй гэсэн. Тийм учраас хэрэгтэй хоошоо гидэж байгаа юм бахан хамгийн зөв. За 4 дугаар угаалт нь юу вэ гэхээр өдөр болгон үсээ угааж болохгүй. За өдөр болгон үсээ угаана гэдэг чинь ерөөсөө тослогжилтийн нэг хэсгээ дээрээс нь ус маань амар хураашаад туух маань хураашаад ирдэг учраас ергээс өдөр болгон угааж болохгүй. Ергээдээ 7 хоногт 2 юм уу 3 удаа угаах нь хамгийн зөв байдаг байгаа. Хүн ергээдээ өөрөө нэг үсээ угаахтай айгүй дандаа тийм тутуу угааж идэг. Өрчөнд ороод үсээ угаалахаар айгүй гоё болоод намирал тэрнийч маргааш нь 2-3 хоног ингээл гоё намирал гоё идэв шүү дээ тийм. Тэр нь болохоор ергээдэл бүрэн гүйц дугаагц учраас тийм байгаа. Өөрөө ингээд дандаа тутуу угаадаг гэдэг ерөөсөө нэг л болж хөхгүй байдаг болов уу хоногт нэг юм эсвэл 7 хоногт нэг удаа дандаа өрчөнд угаалах гэж байгаа. Хатаахта болвол ерөөсөө сенсэл ашигладаггүй. За энэ болохоор ерөөдөө сенсэл үсийг илүү хуурайшуулдаг. Өөрийнхөө нь өөрөөр нь хатаалах нь хамгийн бас чухал алхам байгаа шүү. 3 дугаар хэсэг байна. За 3 дугаар хэсэг дээр бүгдээрээ юу хийх вэ гэхээр тэжээлийн тос төрөх байгаа. За тэжээлийн тос бол маш чухал үүрэгтэй. Ялангуяа будагтай үсэнд бол бас маш чухал үүрэгтэй. 2-3 удаа бас будуулж исэн. Тэгээд ихэд бол байнгын тэжээл төрүүлдэг гэсэн тэжээлийн тос төрөхдөг гэсэн. За тэгээд энэ болохоор Виал болон Лондоны тосыг хэвчлэн болохоор хэрэгэлдэг. Олч өгвөл үнэхээр боломжтой болвол 7 хоногт нэг удаа. За эсвэл боломжгүй бол 14 хоног эсвэл сарда нэг удаа заавал тэжээлийн тос төрөх. Хэрвээ ингээд 7 хоногт нэг ч юм уу 14 хоногт нэг салонд тэжээлийн тос төрүүлэх боломжгүй байх юм бол хамгийн гол нь өөрөө бас аваад гэртээ төрөх боломжтой. За тэгээд тэжээлийн тосоо бол гол хэсэг бол хуух хэсэгтээ сайн төрүүлж өгөөд үзүүр хэсэг рүү гацаа сайн төрүүлж өгөөд сайн массажлаад за тэгээд 30 минутын турш ингээд халуун бэлнүүрээр тавиад өгөх юм бол бас сайн байгаа. Ингээд тэжээлийн тосоо төрөх байнг ингээ хуурайшаад за тэгээд ялангуяа Монголын нөхцөлтэй ус нь бол айгүй хатуу байдаг учраас тэжээлийн тос зэрэл ергээд бол үсээ аварна гэсэн. За снасаач болно тэгээд угаалтаасаач болно ял олон төрлийн зүйлээс болоод ус маань байн хурааш чийдэг учраас ялангуяа бас будагнаас болоод хурааш чийдэг учраас тэжээлийн тосыг бол заавал төрөх хэрэгтэй шүү. Дөрөвдүгээр хэсэг байгаа. Дөрөвдүгээр хэсэгт болохоор үсээ за урт болон эрүүл ургуулах юм бас нэгэн ач холбогдолтой нэг зүйл нь юу вэ гэхээр тайруулах байгаа шүү. За энэ нь болохоор яаж тайруулах вэ гэхээр нэг юм уу 2 сард жилдээ нэг удаа болохоор тайруулдаг. Тэгтээ бол 8-9 см орчим болохоор тайруулдаг. Чимээ ургаад тэгээ доод хэсэгт бол нилээн гимтэл бол байдаг хүн болгонд бол байдаг. За тэгээ тэр гимтлээ болохоор ингээд тэр чигээр нь ингээд ургуулаад яваад ах юм бол тэр гимтэлтэй хэсэг маань эндээсээ тижээлийн илүү их нэхээд за тэгээд хуухнасаа илүү тижээлийг нэхээд за тэгэнгүүт
хуух маань ийшээгээ үзүүр хэсэг рүү тижээлэх хүнд бол тосыг ялгаруулад за тэгээ хууханд маань илүүх тослогжилт илүүх ялгарч ирдэг гэсэн. Хэсэг маань ерөөсөө эндээсээ тижээлэх илүүх авахыг шаарддаг байх нэ. Тижээлэх хүнд бол тос ялгаруулад за тэгээд цаашлаад бол өдөрт өдрөл хуухах тийм шаардлага хүмүүс гардаг байх. За тэгээд бол тайруулж агараа. За тэгээд би бол энэ 1 юм уу 2 сард за нэг 8 юм уу 9 орчим сантиметр болохоор тайруулдаг. За тэгээл ерөөдөө баг 9-10 сар гэхэд буцаал бүр 8-9-өөс ч илүү хэмжээний ургаад ирдэг. Нилээн урт болдог. За энэ дээр зургийг харуулчихъя. Тайруулсан зураг болон тэрнээс цаашаа 9 сард хүртэл ургасан зургийг нь харуулчихъя. Эхлэх юм бол шилгээн тос орж байгаараа усны салонд. За тэгээд би бас боломжтой үедээ болохоор салонд бас эмчилгээнд орчдөг. Тэр нь болохоор дотор эрчимтэй удаа хугацааны гэл янз янз байдаг. Тэгээд дээрээс нь дотор хугацаанууд хоорондын зайгаараа бас юм өөр өөр байдаг. За тэгээд тэр эмчилгээ бол бас маш чухал үүрэгтэй. Тэр доторх эмчилгээнүүд нь дотор өгөх ёстой витаминууд, за тэжээлүүд гэх бүх зүйлийг нь өгдөг учраас бас үсийг маань эрүүл гой урахад үүрэгтэй байдаг шүү. Эмчилгээтэйгээр ерөөдөө бол үсээ арчлах нэ. Энэхүү таван алхамтай үсээ арчлах 9-10 жилийн турш хийж байгаа учраас та нар маань бас дагаад энэ хүү алхамтайгаар үсээ арчлаад үзээрэй. Сон бүтээгдэхүүнүүдийн талаар болон ордог салоны маань талаар ч юм уу те асуух зүйл байх юм бол Instagram хаягаар маань холбогдоорой. За маань таалагдсан бол лайк болон subscribe дараарай. За тэгээд дараагийн бичлэг хүртэл баяртай.